Хамтанда танай хүүхдийн карт брац ер нь арилжааны банкуд ундаа зээлийн төв үүсгэсэн юм шүү. Ер нь бол ингээд урт хугацааны оролцооны зээл чинь ерөөсөө л арилжааны банкуудын өдөр тутмын үйл ажиллагаа шүү дээ. Заавал танай үйл ажиллагаа энд ямар шаардлагатай вэ? За, тайлбарлая. Арилжааны банкнд урт хугацаатай их ус өгт байдгүй юм аа. Хэрвээ та нар мэдж байгаа бол 20 жилийн хугацаатай 30 жилийн хугацаатай хадгаламж хийсэн хүн энэ дотор байна уу? Багхгүй шүү дээ. Арилжааны банкнд эргэтэй өгдөг хадгаламж үсрээл 2 жил хүртэл байдаг бах тийм үү? А тэгэхээр банкны өөрийнх нь мөн чанар нь юу вэ гэхээр их ус өөрийнх нь их ус хадгаламжийн хугацаатай тэнцэх хэмжээний хугацаатай зээлд бол зээл гаргаж байгаа. А урт хугацааны бөгөөд 20 30 жилийн хугацаатай зээлийг бол арилжааны банк өөрөө их усээр гарах ямар ч нөхцөл болцоо байхгүй. Тэгэхээр арилжааны банк энэ иргэдэд ипотекийн зээл олгож байгаа үндсэн нөхцөл нь юу вэ гэхээр энэ олгосон зээлийг орон сууц санхүүжилтийн компани үн цаас бодгож буцаад банкнд нь өгж байгаа учраас банк бол энэ ипотекийн зээлийг олох боломжтой болж байгаа. А нөгөө талд нь арилжааны банкны их усүр өнөөдөр өндөр хэвээрээ байгаа. Хадгаламжийн хувь нэг 9-10% та байна гэхэд арилжааны банк эдгээр өнөөдөр зах зээлийн хүүтэй зээлийг бүгдэрийн мэдж байгаа шүү дээ. 16-20% хүүтэй зах зээлийн нөхцөлтэй ипотекийн зээл олгож байгаа. Тэгэхээр таны саяны хэлдэг банкуд өөрсдөө урт хугацааны зээл гаргадаг гэж бодож байгаа үгүй. Урт хугацааны их үсрэг бол хөрөнгийн зах зээлээс л босох боломжтой. А харин бид нэр хөрөнгийн зах зээлээ хөгжүүлэхтэй холбоотой одоо төр засгийн зүгээс тэтгэврийн санг, одоо баялагын санг, одоо хөрөнгө удирдлагын менежментийн компани чиглэлээр нь ажиллаулж чадах юм бол энэхүү үйл ажиллагаа маань зах зээлийн зарчим руугаа шилжих бас боломж бүрдэх юм аа. Тэгвэл Монголын ипотекийн корпорацийн гаргасан давуу эрхтэй бондыг Монгол банк хэдэн тэр буумаар хэдэн үеийн хүлээлтэд авсан юм. А тэгээд дээрэс нь одоо энэ орон сууцны зээлийг одоо өгж байгаа арилжааны банкуд нь шүү дээ. За давуу эрхтэй бонд заяа. Танай давуу эрхтэй гаргасан бондыг арилжааны банкуд бас ямар хэмжээтэй ямар хүлээлтэд авсан юм? Бүгөө тайлбарлаж шүү дээ. Сая шуудыг үзэж байгаа тайлбарлаагүй дээ. За ер нь бол 4.4 их найдын бондыг бол тус компани 2013 оноос хойш гаргасан байна. Үүний 90% та тэнцэх дүнг Монгол банк бол авсан. А бид нар тухайн зээлийн гарсан хэмжээнээс нь хамаарад одоо бүтцийг бол гаргадаг. Монгол банк бол 4.5% их үсрэг бондын купонтой их үсрэг бол авсан байна. Арилжааны банкуд бол нэг 10% нь буюу ойролцоогоор нэг 400 тэрбум төгрөгийг 10.5% хүүтэйгээр бол авсан. А энэ 10.5% нь бол тухайн үеийн Монгол банкны бодлогын хүүтэй тэнцэх хувь хэмжээ юм аа. Өөр асуулт байна. Хана хаппи сар шатарсайд руу гэдэг юм уу дүрэн байгаа бол одоо бид нар албан ёсоор бол мэдээлэл хөрвүүлэхээсээ илүү бол тухайн өдөр нь бол залруулгыг бол гаргасан. Хамгийн зөв зам нь бол юу вэ гэхээр энэ орон сууц санхүүжилтийн энэ тогтолцоог өнөөдөр хүртэл би бас энэ тогтолцоо маань бол ингээд өчигдөр өнөөдөр би бодоогүй. 2006 оноос бодлогоор засгийн газрын хүсэлтийн дагуу олон улсын банк санхүүгийн байгууллагын зөвлөмжийн дагуу Төв банк нь 10 арилжааны банктайгаа хамтарч байгуулсан ийм байгууллага. Бидний цаашдын зорилго юу вэ гэхээр энэ тогтолцоо улам сайжруулах замаар ямар нэгэн байдлаар одоо Монгол банк их ус өргөлөөд гэн засгийн газар их ус өргөлөө гэхгүйгээр одоо энэ зах зээлийн зарчмаар нь энэ ипотекийн зээлийн их усрыг бий болох тийш ол зорж ажиллаж байгаа. А гэхдээ энэ бол дан ганц манай компани одоо дангаараа хийх зүйл биш. Үүнд бол жишээлбэл түрүүн дурдсан төрийн сан ч юм уу, баялагын сан ч юм уу эдгээр урт хугацаанд байрч байгаа баг хүүтэй одоо баг өртөгтөө энэ их усрыг бид нар энэ тогтолцоо руугаа чиглүүлж чадах юм бол Монгол улс дараагийн дэвшилтэд орон сууц санхүүжилтийн тогтолцоонд дараагийн дэвшлиг авчирна л гэсэн. Таны хэлээд байгаа юм амжилттай хэмжүүл нөгөө шавхийн яриад байгаа бүх боломжтой гэдэг чинь айлгуулж байна. Аа. Ер нь бол хүүг бол хүү хэдэн хувьтайч байсан хамаагүй энэ үн цаасчулж байгаа байгууллагад байх юм бол тодорхой хэмжээний зардал гарна. Өнөөдөр Монгол банк засгийн газар тодорхой хэмжээний их үсэр өөрсдөө гаргасан учраас хүү хэмжээг өөрсдөө тогтоож ирсэн. Хэрвээ засгийн газар тэр их үсэр нь байх юм бол 4%-аа тогтоох асуудал өнөөдөр ч нэлттэй. А зах зээлийн зарчим руугаа орсон нөхцөлд бид нар бол энд ямар тохиролцоо хийж болох вэ гэхээр зорилтод бүлгийг одоо төр засгийн тодорхойлох юм бол бид нар зорилтод бүлгийг тааруулсан хувь хэмжээтэй
тэр хүүгийн татаасаар дамжуулаад тэр зохицуулгыг тохиргоогт хийж болно. Гэхдээ энийг бол бид нар мэдээж төр хувийн хвшлийн төслийн хүрээндч гэдэг мөртөө засгийн газартаа хамтраад хийхэд бол бэлэн байна. Яг хо энэ мэдээллийг бол яг баталгаатуул хийж мэдэхгүй байна. Яг тэгэхээр эргэд бол банкндаа хүсэлт гаргадаг. Арилжааны банкуд бол эдгээр нийт гарсан хүсэлтийн тоо хэмжээг бол мэдээлдэггүй. Гэхдээ миний авсан мэдээлэлээр бол яг энэ 8%, 6% энэ хөтөлбөрийн хүрээнд олгож байгаа ипотекийн зээл бол маш эрэлттэй. Яг гэвэл Монгол улсын хүн амын бараг 47% нь болохоор 27 нас хүртэлх залуучууд байдаг. Эдгээр залуучууд өөрсдөө орон сууцны хэрэгцээ одоо орон сууц худалдаж авах хамгийн том боломж нь бол энэхүү хөтөлбөрийн хүрээнд авч байгаа олгож байгаа зүйл. Өнөөдөр бол бид нар бол жилд дунджаар нэг 5-7 мянган зээл бол гардаг. Оны эхнээс бол миний авсан мэдээлэлээр нэг 1600-аад зээлдэгч бол зээл авсан. Өнөөдрийн байдлаар бол зээл авсан тийм дүн бол би харсан. Хүсэлтэй ачаал бол мэдээж нэмэгдэж байгаа. Гэхдээ энд бас тодруулчих. Энэ 10 их 80-аас 2.1 их 80 төгрөгийг ипотекийн зээлийн санхүүжилт зориулна гэж засгийн газар бол зарласан тийм үү. Эдгээр 2.1 их 80 нь бол 24 өнгөрт хугацаа байсан. Тэгэхээр жил дунджаар 700 тэрбумыг бол ипотекийн зээл зориулах юм байна гэж ойлгож байгаа. Энэ жилд гарч байгаа 700 тэрбумын 40% нь бол арилжааны банкуд өөрсдийн хүүсвэрээс гаргана. 60% нь болохоор Монгол банк гаргахдаа одоо тус компани гаргасан ипотекийн зээлээр баталгаажсан бондын эргэн төлбөр бол гаргах ийм тооцоол байсан. Өнөөдөр энэ хөтөлбөрийн их үүсвэрийг манай бондоос төлөгдөж байгаа үндсэн төлбөрийн Монгол банк эргүүлээд арилжааны банкуудад гэрээний дагуу олох замаар энэ зээл гарч байгаа. Тэгэхээр энэ үн цаасчлах процесс зогсох юм бол энэ хөтөлбөр цаашаа явах байл гэсэн үг. Өөр их үүсвэр бол байж болно. Жишээлбэл өөр их үүсвэр нь бол жишээлбэл засгийн газар өөрөө их үүсвэрээ гаргаад одоо төсөвдөө суулгаад гарах юм бол энэ хөтөлбөр бол явж болно. Жишээлбэл засгийн газар арилжааны банкуудад 20-30 жилийн хугацаатай их үүсвэрийг олгоод арилжааны банк тэрийг эргэлтэд 20-30 жилийн хугацаатай зээлдүүлээд гэдэг энэ тогтолцоо байх юм бол үн цаасчлах шаардлага бол багхгүй. Хамгийн гол нь 20-30 жилийн хугацаатай их үүсвэрийг тэгээ арилжааны банкнд олгож байгаа энэ засгийн газарт угаасаа боломжгүй бөгөөд шаардлагагүй байхгүй.